Надтай үерхэж. За, тэгээ тэгээ. Хоёулаа тэгвэл хормоо хаана их үү? Юу вэ? Дөнгөж үерхэж хэлжиж юм ярих юм уу? Гэрлэн гэж л үерхэж, тийм биз дээ, ханаа? Ханаа? Ханаа. Хоёулаа тэгээд хэдэн хүүхэдтэй болох вэ? Юу хүүхэд вэ? Манайх ихрийн одомтой. Өвөө хоёр ихэр, аав гурван ихэр төрсөн. Ах дөрвөн ихэр хүүхдийн нэг нь. Тэгэхээр дараалын дагуу хоёулагаас тав ихэр. Амаатат, би чамаа саллаа. Хөрөнгөө тэгвэл яаж хавах юм? Ямар хөрөнгө вэ бас? Хоёулаа ирээдүйд мэдээж байртай, машинтай, лагертай, хадгаламжтай, эдлэн газартай болно. Тэрийг л яаж авах вэ гэж байгаа. Ямар ямаараа тийм юмтай болох юм? Манай аав ээж хоёр намайг хүнтэй суул өвлүүлж өгнө гэсэн бохоггүй. За, байж байгаарай. Хормоо хоёулаа хаана юм гэлээ? Харин далайн хэрэг дээр ивэл гоё юм шиг санагдаад байгаа шүү дээ. Би бүр чам зориулж дуулах дуугаа хүртэл бэлтгэсэн. Оо, Лейла, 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 Лейла. Ерөөсөө ингээ яриа. Хоёулаа 8 сарын 17 болох Жак Халибын тоглолтын тасалбарыг Gas Event X-ийн өмнөөс худалдаад авчээ. Тэгдэг нь яаж байгаа юм? 7 сарын 10-наас өмнө тасалбар худалдаж авсан хүмүүс дундаас нэг азтан шалгаруулж Индонезийн Бали арал руу 6 шөнө 7 өдрийн серфинг сургалттай тусгай хөтөлбөртэй аялалд хосоор нь явуулах юм байлээ. Азтангаа тоглолтын дээр тодруулах юм байлээ. Зааж байгаас тээ. Лааж юм. Гэхдээ Бали явж яхаа хоёлаа. Хурдан гэрлээ 5 ихэр хүүхдийг чинь хий тэнгээ. Тийм ээ.